За, үг хэлье. За, инк хоёр гишүүн жоохон инээж явах шиг байна. Нэр нь яхан үгээ жоохон эрчийг бууруулаад хэлнэ. Тэгээ би нэг таван зүйл, таны мэдж байгаа нэг таван зүйлийг зүгээр сануулж хэлье. Байнга ярьдаг байсан. Сайд болохоос өмнө надтай их сайхан харьцаатай байхдаа ярьдаг байсан таван зүйлийг чинь сануулаад хэлье. Одоо ч сайхан харьцаатай байгаа л та. За, жоохон загнахгүй сонсон шүү. За, төрийн данхар бүтцээ буулгая. Энхбаяр сайдаа. Тийм үү? Та одоо ингээд урсгал зардал тулчлаа гэдэг шүү дээ. Гэхдээ зоримог хий л та. Тий. Бүр та ингээд одоо урсгал зардал тулчлаа. Энэ санхүүгийн одоо үнэхээр энэ над төрийн энэ зарим албан тушаалтан үнэхээр санхүүтэйгээ харьцаж чадахгүй, ямар ч сахилга бат байхгүй. Гэхдээ энийг та зохион байгуулах бүрэн одоо шадар сайдын хувьд бол боломжтой байгаа шүү дээ. Санхүүгийн сахилга бат үнэхээр одоо бүр 0. Ар гэрээ авч явж чад тийм үгүй юу? Ийм хүмүүс төрийг авч явж чадна гэхлээр одоо үнэхээр санхүүгийн манайд мөнгө байгаа гээд одоо та хэлж шít, мөнгө боломж байна. Тэгээ хувийн хэвшилдээ итгэдэггүй. Хувийн хэвшлээрээ юм ээлгэлж сураагүй. Өөрсдөө л хийх гээд дайраад байна. Тэгээ тэр нь бөөн хээл хахуул, бөөн санхүүгийн зөрчил. Би энэ үгийг анх удаа хэлээгүй шүү энэ хоёр сайдаа. Би сонгогдсоноос хойш байнга л хэлж байгаа. Хувийн хэвшил гэхлээр би биш шүү. Би нэг ч тендер авч үзээгүй. Авахчгүй, шаардлага байхгүй. Зарим хүмүүс хувийн хэвшил гэхлээр өөрийгөө ярьж ийн гэж боддог юм. Баахан юм бичдэг над руу. Тэгээ гадны хөрөнгө оруулалтыг хөхүүлэн дэмжих хэрэгтэй шүү дээ. Тэрийг дэмжихгүй байгаа хүмүүст одоо маш одоо юу гэдгийг юм бэ? Тэр хүмүүсийг ажиллуулахгүй байх хэрэгтэй шүү дээ. Тэгээ мөнгөний зөв бодлого хэрэгтэй байна. Тэгээ Монгол банк зүгээр улс төрчдийн үгээр ажилладаг байх биш бол байх хэрэгтэй байна. Маш зөв мөнгөний бодлого явуулах хэрэгтэй. Энийг эдийн засгийн хөгжлийн яам зангидах. Гэхдээ би таны мэддэг юм хэлж байгаа шүү. За, одоо заахлаар айгуул заалаа. Энэ одоо мэдж байгаа зүйлүүдээ уялдуулаач. Тэгээ би ахиад хэлье. Төрийн данхар бүтцээ бууруулаач. Санхүүгийн сахилга баттай байгаач. Хувийн хэвшилдээ итгээч. Гадны хөрөнгө оруулалтыг хөхүүлэн дэмжээч. Уул уурхайн бус салбарт экспортын чиглэлд мөнгөний зөв бодлого явуулаач. Энэ Монгол банк одоо энэ улс төрчдийн үгээр биш өөрөө бие дааж үйл ажиллагаа явуулдаг болооч. Тэгээ энийг нь одоо энэ яам нэгтгээч эднийг. Тэгээд одоо үр дүн гарна шүү дээ. Тэгээ зоримог байх хэрэгтэй ш. Та одоо бол өөрөө зөндөө олон зүйлүүдийг зөв талаас нь ярьдаг, санаачилдаг. Тэгэхээр яг одоо сайд болоод хийхэд хэцүү байгаа л да. Тэгээ би дэмжмээр байна. Би ер нь сандал суудалтай холбоотой хурал дээр суухгүй байгаа. Яг ийм одоо эдийн засгтай холбоотой хурал дээр бол би байнга сууж байгаа. Сайдаа. Сая одоо бүхэл бүтэн бараг 6 7 сар сандал суудал ярьлаа. Би нэг ч хуралд нь суугаагүй. Цаашдаа ч суухгүй. За, тэгээд хөгжлийн төлөвлөгөө уул нь бол одоо ингээд бүр эрс өөр болох хэвээр л доо тий. Та бол надтай нэг ярилцъя, яаман дээрээ дуудъя гээд нэг таарахаараа нэг хэлдэг, тэгээ цаашаа харахаараа мартчихдаг юм шиг байна. Хөөе, Ганбаа нэг ирээрээ л гэдгийг тэгээд нэг хотлаа, тэгээд нэг би ч бол юм бэлтжээл байгаа юм л та хавцаа. За, төсвийн тогтвортой байдлын зөвлөл үндэсний аудитын газраас өгж байгаа энэ дүгнэлт санал зөвлөмж бол ерөнхийдөө 2024 оноос хойш нэг хоёр ч удаа явлаа. Тэгэхээр ингээд гаргаж байгаа зарим одоо асуудлууд нь алдаанууд нь дахин дахин давтагдаад байгаа асуудал аягүй харагдаад байгаа. Тэгэхээр одоо бидний удирдагч хүмүүсийн хамгийн гол хийх ёстой ажлын чинь нэг бол төлөвлөгчдөд төлөвлөгөөгөө зөв хийж чадахгүй бол бид нар тэгээд сайн хэрэгжүүлж чадахгүй. Тэгэхээр энэ хөгжлийн жилийн төлөвлөгөөн дээр ингээд алдааг дахин дахин гаргаад байгаа энэ яам хариуцсан одоо ажилтнууд дээр бас хариуцлага тооцох тал дээр бас ер нь энэ ажлын хэсгийн ахлагчийн хувьд бас ер нь цаашдаа яах юм бэ гэдэг дээр бодох хэрэгтэй болов уу гэж бодож байна. Ялангуяа одоо Лувсанжав гишүүний хувьд бол одоо энэ ялангуяа шалгуур үзүүлэлтүүдээр нэлээд тодорхой чиглэлүүд өгөөд байхад дахин дахин алдаатай орж ирээд байгаа асуудал гарч ирээд байна шүү дээ. Энэ бол энэ ажлыг тухайн хариуцж байгаа хүмүүс нь хийж чадахгүй байна л гэсэн үг. Тэгэхээр тийм хийж чаддаг хүмүүс ажиллах шаардлагагүй байхаа гэж бодож байгаа. Тийм учраас ер нь жилийн ажлын төлөвлөгөөн дээр ажиллаж байгаа хүмүүсийн хувьд бас ажилдаа хандж байгаа хандлага, хийсэн ажлынх нь чанар дээр үндэслээд хариуцлага тооцдог ийм байх ёстой шүү гэдэг ийм одоо саналыг бол хэлмээр байна. За, гишүүд үг хэлж дууслаа.